Манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 15% худалдааны салбарын бүтээгдэг. Байгалийн баялаг анхаарлын төвд байгаа энэ цаг үед дээрх үзүүлэлт баг мэд тоо боловч худалдааны 8 гэдэг худалдаа 8 гэдэг аль ч улс оронд эдийн засгийн суурь салбарын нэг байдаг. Байгалийн баялаг дууслаач худалдааны салбар хэвээрээ үлдэнэ гэсэн үг юм аа. Арангуутгаас цонд торгоны замыг хянаж бас ашиглаж үйсэн нь магадгүй бидний түүхэнд хамгийн төвшөлттэй гадаад худалдаа арилжаа намын амжилт байжээ. Харин өнөөдөр худалдааны салбар бараг мартагдаж тэд бие даасан яамгүй тэднээс илүү байгалийн баялаг хамгийн чухал зүйл болсон гэж байна. Арга босч тэд 30 жилийн дараа төрийн ордонтын ийхүү зөвлөж зовлон жаргалаа ярилцаж байна. Худалдаа минь одоо үндсэндээс орон нутгаас тэр төвдөөс тэр нэг эсэнгүүл бачлаад алгаж бодчих ёстой юм. Миний хувьд бол тийм одоо бас нэг дээрээ нэг толгойтой зогсуулдаг ийм юм байхгүй бол зөвхөн нэг гэдэг бизнес гэсэн утгаар нь ингэж авч цаашаа явах юм бол энэ бол алтны одоо эрүүл хүнс хэлээр шийдэн энэ бүх юмд байна. Эрт сөргөөр нөлөөлөх тийм тал байна. Худалдаа мань орхигдлээ. Жижиг худалдаачдаар, худалдаачдаар өнөөдөр төр захааны байгууллагын дунд дотоод зүйл албан хаагчд яаггүй гэхээр ерөөсөө нэг хадны мангаа очиж байгаа ихтэй тэдэнд хандаж үйлчлдэг шүү. Тэгэхээр энэ зөвлөгөөнөөр хойш одоо манай худалдаачд маань, ард иргэдэд маань, төр захааны байгууллагын дунд дотоод албан тушаалын албан хаагчд маань тэдэнд маань динхэн зөвлөгч нь бол ажиллаж байгаасай гэдгийг одоо дамжуулж хэлье гэж хүсэж байна. Худалдааны салбарыг өнөөдөр зөвхөн түүцний худалдагч захын лангууны эзэн ганцгийн наймчин гэж ойлгодог болчихж тэд үнэхээр худалдаачид боловч гинэт их мөнгөтэй болох боломж бидэнд олдоггүй бол энэ улсын гол баялаг бүтээгчд нь худалдаачид юм аа. Байгалийн баялаггүй улс орнуудад худалдаа үйлчилгээ жижиг үйлдвэрлэл эдийн засгийн суурь нь болдгоо. Худалдаа бэлтгэлийн удирдах газарч худалдаагаа хариуцдаг, бэлтгэлээ хариуцдаг, нийтийн олон хариуцдаг гэдэг. Одоо нийтийн олон салбарыгаар хариуцж байгаа байгууллага байгаа юм уу байхгүй шүү дээ. Бэлтгэлэгтэй зэрэг одоо биирч гэж нэг юм биирч байгуулна гэдэг одоо ноднын бас ингэж хууль гарсан шүү дээ энэ жилээс. Тэгээ биирч маань одоо хөдөөдөө үл яг одоо бас бүрэн бүтэн байгуулагч чадаагүй. Тэгэл одоо ганцхан худалдаагаа л өвчөн шүү дээ. Одоо нөгөө ми юу чэнжүүд оч одоо арил ширээ нав. Худалдааны салбарын яг хамгийн чухал гэр нь хүмүүсийн одоо өдөр тутмын хэрэгцээний одоо гол салбар гэдэг утгаар нь олон зэрэг нарийн хууль дүрмтэй байхлуулах гэж шаардаж байна. Бид сайн худалдаачин болох ёстой. Ялангуяа бусад улс орнтой өөртөө ашигтай наймаа хийцүүлэх хэрэгтэй юм. Адаглаад дэлхийн зах зээл дээрх нүүдсний ханшнаас өөрсдийн нүүсээ 30% доогуур хямд зарж байгаа тухайч шүүмжлэл байдаг. Бид өнөөдөр дотоод гадаад худалдааг өнгөвчлөх, либералчлах, бусад дэлхийн улс орнуудад худалдааны хилцээр байгуулах энэ чиглэлдээ бас нэлээд багц гарч байгаа. Монгол улсын бараа бүтээгдэхүүн, экспортын бараа бүтээгдэхүүн Европын зах зээл дээр татваргүй гарч 10 орчим жилийн хугацаанд гарах ийм одоо түүхэн боломж нөхцөл бүрдсэн байгаа. Би үйлдвэр худалдааны сайдаар ажиллаж явах үедээ Европын холбоо дэлхийн худалдааны байгууллагатай энэхүү хилцээрийг байгуулж ирсэн. За мөн өнөөдөр бид Японы улстай түншлэл хамтын ажиллагааны хилцээр байгуулах хөрш зэрэгэлтэй орнуудтайгаа худалдааны нөхцөлөө хөнгөвчлөх чиглэлээр нэлээд одоо арга хэмжээг манай засгийн газраас санаачлан авч хэрэгжүүлж байна, зохих шийдвэрүүдийг гаргаж байгаа. Далаад гарцгүй болохоор бид гадаад худалдаанд тээвэрлэлтийн хоног алдаж үн тарифын чөндөр болчихдог. Бас бидэнд байгаа хамгийн муу тал бол бичиг баримт бүрдүүлэх зэрэг хүнд суртал ямар ч гадаад хамтлагчийг мань хөөчихдөг гэж байна. Захиргааны хүнд суртал, захиргааны шин чанартай хязгаарлалтууд бол харахад хэмжигдэхгүй мөртлөө жинкийн хэрэг дээрээ худалдааг урагшлах боломжгүй болтол баримлах бол юу тийм нөөц бололцоотой байдаг учраас үнэхээр энэ захиргааны шин чанартай одоо хязгаарлалтуудыг бол бид нар энэ тэргуунд арилгах хэрэгтэй. Ялангуяа энэ нь аж үйлдвэр үйлдвэрлэлийн одоо ашигтай байдал шууд сөргөөр нөлөөлдөг байх эсвэл тооцоолоогүй илүү зардлууд байдаг учраас цаг хугацааны хувьд ч мөнгөн зардлын хувьд ч арилгалыг бид нар ахаал яриад явна шүү дээ. Энэ дээр мөнгөн зардлын хувьд гэсэн тэр үйлдвэрлэлд байх эсвэл зардлууд учраас манай бараа бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг шууд доротоолоод байгаа. Байгалийн баялаг байгаа ч үүнд худалдаа намаа сайн хийдэг хүн хэрэгтэй гэж ойлгосон нь ямаа. Тэд энэ зөвлөгөөнөөс шийдвэр гаргана. Хэрэв худалдааны салбар чухал гэж үзвэл тэр шийдвэрийг засгийн газар ажил хэрэг болгох юм аа.
хөтөлбөрийнхээ дараагийн хэсэг дарын 1990 оны ихэр төр өмч хөвчилж үүнээс багахан хувийг цэнхэр ягаан тасалбар болгон ард иргэдэд өгсөн. Гэхдээ иргэдэд өмчтэй болох энэ шийдэл хэр зөв байсан? Ямар үр дагуулсан өнөөдөр тодорхой байна. Тэгвэл өнөөдөр бид бас нэгэн том сонголтын өмнө зогсож байна. Энэ бол Эрдэнэс тал 5 толгойн хувьцаа иргэдэд ээлөөх үү эсвэл үнэгүйдэх үү гэдгийг төрийн түшээд хэлэлцэж байна. Эрдэнэс таван толгой хувьцааны 10% ард иргэдтэй үнэгүй, 10% аж ахуй нэгжүүдтэй нэрлсэн үнээр худалдахыг өнгөрсөн жил улсын хурал 39-р тогтоолоор баталсан. Харин үнийг эсэргүүцэж хэсэг гишүүд аж ахуй нэгжид өгөх 10%, ард иргэдэд үнэгүй өгөх 10% дээр нэмээд олгоё гэсэн тогтоолын төсөл боловсруулжээ. За өнөөдөр Монгол Дээд Сургуулийн захирал, Тэнхимийн эрхлэгч хоёр эдийн засагч Эрдэнэтэн хэвлэлийн баг гуралзарлан энэ тогтоолын төслийг эсэргүүцэж байгаа илэрхийллээ. 2.7 сая хүн бол энэ компани хяналт тавьж чадахгүй. Сайндаа л жилд нэг удаа хуралдах хувьцаа эзэмшлийн хурал дээр өнгөрсөн эдсэн уусан зүйлийг л сайндаа л бол жоохон хувийн хилрүүлэлт хилрүүлнэ. Хувийн компани төлөөлөл 2700 ч бай, 270 ч бай, 27 ч бай, 2 ч бай ороод ирэх юм бол идэж уух явдал нь зогсно. Тэд нар бол яаж идэж уух явдлыг яа маш сайн мэднэ. Харин бодит байдал дээр 2010 оны 6 сарын 30-наас өмнө байгуулагдсан 53,336 аж ахуй нэгжийн 88% нь үйл ажиллагаа эрхлээгүй, алдагдaltaй 10 саяас доош төгрөгийн орлоготой ажилтдаг гэх судалгааг татварын ерөнхий газраас гаргажээ. Өөрөөр хэлбэл 20 гаруй хувь буюу 10,000 компани хувьцаагаа нэрлсэн үнээр худалдаж авах боломжтой гэсэн үг ээ. За энэ нь эргээд хэдхэн олигархууд хувьцааг эзэмшиж улам баяжхаас цаашгүй гэж эргэж үзэж байна. Ард нийтийн хүчин зүйл гэж бодож байна. Ягаад өхтөн зэрэг нь ард нийт шинэ нэрлэгдэхдээ бол хамгийн ядан нь одоо олон хошт. Баяжууд нь одоо хэдхэн байна зөв. Яг зарим нь тэр юу яаж байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ хитэж байгаа ажилчин нэмэр нэгэд тэр бол нэг асуудал. Ер нь нийлэхүүд нөх нь бол би бол зөвлөг дотор бодож байгаа. Хувьцааг бол иргэдэд өгөх нь илүү тэгтээ энэ нэгжийн тэр үнэлгээний юуг нь их эртэн сайн тодорхой гаргахгүй бол энэ бас хоосон цаас болж хуурх үйл гэдгээс болгоомжтой байдаг та. Нэг талаас харах юм бол гадаадынхын төгсөн дөр бол өөрийнхөө нөгөө том компаниудаа өгсөн юмшгэн дээр харагдаж байгаа. Нэг талаас. За энэ компаниуд гэдэг нь ер нь тэгэл бас үндсэндээ бол ард түмэндээ хүрхэн багшуд. Ийм учраас энэ нь бол тэр их хурлын зарим багшуд гэж ялж байна шүү дээ. Энэ 10% нь ард түмэндээ нэмээд өгчихё гэж. Энэ бол илүү хурцтай юмштай өгөөд ер нь зөв зөвтэй асуулга гэж ойлгож байна. Ард түмний амьдрал одоо ядуу байна шүү дээ одоо. Тэр учраас ард түмэндээ л өгсөн дээ. Тооцоолоод үзье. Нэг хувьцааны үнийг 300-аас 1000 төгрөг болгох аа гэж хөрөнгө оруулалтын зөвлөх компаниуд урьдчилан тооцоолсон. Өөрөөр хэлбэл нэг компанид нэрлсэн үнээр худалдах 28,123 хувьцаа дор хаяж 8.5 саяас 28 сая төгрөгийн үнэтэй олно. Гэтэл үнийг худалдаж авах чадвартай гэж тайлан гаргаж өгсөн компани цөөхөн байна. Үнийг нэг тоологцсон аж ахуй нэгжийн 49% нь алдагдaltaй ажилтдаг гэсэн татварын газарт гаргаж өгсөн тайлан нь батлана. Эрдэнэс 5 толгой хувьцааг татварын тайлангаа үнэн зөв бодиттой гаргаж өгдөг компани аж ахуй нэгжид худалдан авах эрх байгаа гэдгийг энд бас онцлоё. Би бол ард түмэндээ өгсөн дээр болов гэж боддог шүү дээ. Тийм. Яг тэр үү? Яг ерөнхийдөө арай шударга байх болов. Ядсан төвчөнд тийг хоёр ажиллах ажихгүй үсэ газар шалтахгүй барилга ажил байх юм байхгүй. Үйл үзэж өгөх шүү дээ. Тэгвэл чи ч хоёр ажиллах ажихгүй хүн дээр. Тава компанид дүрдээ гоо. Ер нь ард түмэндээ өгсөн хамаагүй өгөөч дүрвтэлтэй гэж бодож байна. Ягаад гэвэл одоо өмч хөвчлөөс хойш 21 жилд ард түмэн болвол туулийн хүнд байлаа шүү дээ. Нөгөө ихийнх ягаан цэнхэр засварын өмч хөвчлнэрээр ингээд яаж ийж ингээд ядар суусууд хүмүүст их баг хэмжээгээр одоо зардгийн зараад өгдгийг нөгөө бэлгэлдгийг бэлгэлдсэн. Тэрнээс хойш ард түмний амьдрал маш туулийн хүнд болсон. Мэдээч хэрэг 90 оны өмч хөвчлөлөөр тараагдсан цэнхэр ягаан тасалбар ихэнх хүний хувьд ямар ч үр ашиггүй болж үнгүйтсэн. Зарим хүмүүс Эрдэнэс 5 толгой хувьцааг иргэдэд үнгүй тараавал яг ийм жишгээр хохирохгүй гэсэн боломжгүй. Гэхдээ өнөөдөр цаг өөр болж шилжилтийн үе хэдийн ард тоцорсон хүмүүс нэг үе бодвол өмч хөрөнгө гэж юу болохыг ухамсарладаг болсон гэж зарим хувь тогтоочид үзэж байлаа.
нэгэн л одоо энэ үндэсний баялаг энэ Монгол улсын баялаг иргэдийн баялагийг ер нь энэ иргэдтэй нийт иргэдтэй бас боломж олгоё гэсэн ийм төрлийн бодлого явж байгаа учраас ер нь их хурлын гишүүдийн санаачилсан үстэйг бол дэмжиж явах зүй макс ийм байсартай байна. Энэ одоо өнгөөх гэж байгаа хөвцөг тодорхой хувийн өнгөөхч болно тодорхой хувийн тий амьдрын төлөө тэмцдэг хөдөлмөрлөдөг энэ хүмүүстээ одоо тий өгөх юмсан энэ хүсэл тэмүүлийг би олж хөдөлмөрлөх амьдрах хүсэл тэмүүлийг би олж өгөх юмсан гэдэг утнаас энэ асуудал хөндөж байгаа юм аа. Аа зүгээр бидний жишээ зөндөө Австрали явуул гэдэг байж байна. Эксимосчууд Америк индиану гэдэг бас тухайн нут үүсэндээ эзэн байсан. Та нар нут үүсэндээ эзэн нэмсэн та нар зүгээр байжээ. Бид та бүгд хийж яана та нар ч хэрэггүй хөдөлмөрлөнгөө гэж тэр хүмүүсийг зүгээр байгаа сүлд ясан тэр үндэстэн тэр үндэстэн тэр хүмүүс мөхсөн уссан болсон. Энэтэй адилхан бас Монголын баялаг байгаль баялаг дээр та үндэстэн нэмсэн зүгээр байжээ. Бид та бүгд үнгөөгнө гэдэг байдлаар яваад байгаа юм. Гэдгээс жоохон болгоомжлж байгаа. Ажхан нэг зэрэг 10 хувийг бас тодорхой хэсэг нь бол 6-аас тийм 5-т тийм тодорхой хэсэг нь бол ард ирээд готлж явах юм ард ирээдэд өгөөсэй гэсэн юм бол баталтай байгаа. Компани ажхан нэг зэрэг өмч хизээд эзний өмч байдгаа. Гэтэл тэр эзэнд Монголын энгийн нэг иргэнд оногдож байгаа хувьцаанаас 52.7 дахин их хувьцаа оногдож байна. Тэр эзэн энэ их хувьцаагаа ажилчдын төлөө, ажлын байрны төлөө ашиглах уу, эсвэл өөрийнхөө их хэшгийн төлөө юу гэдгээр эргэлзээтэй. За эрдэнэс 5 толгой хувьцааны хувь тогтоох магааны иргэн тойронд иймэрхүү дүр зурагтай байна. Үүсээ задалж байгаа стратегийн хоёр дахь томоохон орд 5 толгойн үрсийг үнэ төрөхөд тээвэрлэлт хамгийн чухал асуудал болдог. Тэрнээс чи засгийн газар шин төмөр зам төслийг эхлүүлсэн. Төмөр зам тавьсаар 2020 он гэхэд жилдээ 66 сая тонн нүүрс тээвэрлэх боломжтой болох юм. Шин төмөр зам төслийн хүрээнд 5 толгой сай шинж чиглэл 468 км, сай шанд хөөт чиглэл 450, хөөт чойлсон чиглэл 155, хөөт нөмрөг чиглэлд 380, 5 толгой гашуун сухат чиглэлд 267, за нарийн сухат шин өрөнгийн чиглэлд 46 км зам тавих юм аа. 1 км төмөр замын сүр үтсийг 2.5-аас 2.8 сая долллараар барих гэсэн тооцоо гарчээ. Төслийн хүрээнд хийсэн техник эдийн засгийн үнэлтэл, геологи, геодез, байгаль орчны нөлөөлөх байдлын наривчилсан үнэлгээ, хөр суултын төлбөр шаардлагатай хөрөнгө их үүсвэрийг хуульд заасан журмын дагуу хянан, за энэ сард багтаан санхүүжүүлэхэд хөгжлийн банкны төлөөлөгч удирдах зөвлөлд засгийн газар даалгасан юм а. Ер нь бол шинэ төмөр зам маань нийт 5.2 тэрбум долларын хэмжээний өртөгтэй байгаа шүү дээ. За өмнөөс бол 4.5 орчим нь бол доод төмөр замын бүтцээ барих хэрэгтэй. За 0.7 тэрбум доллар нь бол дээд хөдөлгөх хүртэл хүн гэсэн ийм байдлаар тодорхойлогдож байна. За техник эдийн засгийн үндэслэл бол бид нэр босруулсан. За энэ намар бол энийг авсан. За үүнийхээ дагуу бол хийх ажлууд эхний шатны санхүүжилтийн нь бол засгийн газар оруулсан. За засгийн газар өчүүдээ нэг 30-аад сая долларын асуудал бол яригдлаа. За үүн дээр бол техник эдийн засгийн үндэслэлийн дагуу хийгдсэн эхний бэлтгэл ажлын одоо хүрээнд хийгдсэн ажлууд, геологи, геодезийн ажлууд гэж байна. За нийт урт бол мэдээж нэг 1100 км зам барих гэсэн уртай байсан. Техник эдийн засгийн үндэслэлийн явцад энэ хоёр үе шатыг бол хамтраад барих гэсэн ийм төлөвлөгөө юу барихын зүйтэй юм гэсэн төлөвлөлт гарсан. За ингэснээр бол 1800 км замыг бол ямар ч байсан хавар бол эхлүүлнэ. Эхний ээлжийн төмөр замын трассын дагуу 250 орчим км газрыг тусгайлан сонгож хөрс суултын ажлыг туршилтын дагуу эхлүүлсэн юм а. Өнөөдрийн байдлаар Дорнтой аймгийн Хөвлөн сумын нутаг, Мөнсбатар аймгийн Баруун уртад нийтдээ 110 км хөрс суултын ажил хийгээд байна. Мөн геодез, геологийн чиглэлээр тодорхой ажлууд эхэлсэн. За одоо голн санхүүжилт гэдэг энэ салбарын хэлж байгаа. За шин төмөр замын ажил хэр урагшлахаас эдийн засагт хүчтэй жин гарч байгаа нүүрсийн өнөд нөлөөлөх юм. Монгол улсын эрчим хүчний ачааллыг багасгахад анх удаа салхин станц ашиглахаар боллоо. Төв аймгийн нутагт баригдах салхин цахилгаан станц эх онд бүрэн ашиглалтанд орж улсын хэмжээний эрчим хүчний 5% дангаар хангахаар болж байна. За дэлхийд нэр хүндтэй General Electric компани Монгол улсын хөрөнгө оруулалтын тэргүүлэх компани нэг болох Newcom компанитай Монголын анхны салхин станцд хамгийн сүүлийн үеийн өндөр технологи салхин турбин нийлүүлэх гэрээнд өнөөдөр гарын үсэг зурлаа.
Монгол улс бол салхины асар их нөөцтэй тийм одоо улс юм. А тэгээд энэ салхины эрчим хүчний нөөцийг бид нэр одоо эдийн засгийн эргэлтэнд оруулж Монголын анхны одоо салхин цахилгаан станцыг бол одоо барьж эхэлсэн. А энэ барилгын ажил бол одоо 6 сард эхэлсэн байгаа энэ оны. А тэгээд одоогор бол бид нэр одоо Налахаас Төв аймгийн Сэрэглэн сумд байгаа тэр салхитын одоо цахилгаан станцын одоо байршил руу бол 28 км 110 кВ-ийн одоо өндөр хүчлийн шугамыг бол одоо татаад байна. А мөн одоо автозамын бас одоо бүх ажлуудаа бол хийгээд дууссан байгаа. Өнгөрсөнд манай хоёр компани Монгол улсын эдийн засгийн гол салбаруудад түншлэх, ажиллах боломжийг эрэлхийлэх зорилгоор харилцан ойлголцлын санал бичигт гарын үсгээ зурсан билээ. Энэхүү хамтын ажиллагааны бодит биелэл болсон салхин станцыг барьж байгуулах төсөлд хамтран ажиллах болсондоо баяртай байна. За нийтдээ 100 сая ам долларын өртөгтэй 50 мегаваттын хүчин чадалтай энэхүү салхин станц нь Улаанбаатар хотоос 70 км-ийн зайд байрлах бөгөөд нүүр төрөгчийн хий ялгарлыг 200 мянган тонноор буруулж 1.9 сая тонн цэвэрлэс 190 мянган тонн нүүр сэмнэх тооцоо гарчээ. Энэ төслийн хамгийн онцлог зүйл нь юу вэ? Одоо олон улсын санхүүжилтэд туслуулж байна. Европын Сэргээн Босгол Төвлөрийн банк бол одоо хөрөнгө оруулагчдын нэг нь болж байна. Энэ General Electric компани өөрөө бас тодорхой хэмжээгээр энэ компани энэ одоо төслийн хөрөнгө оруулагч болж байгаа Newcom-ос гадна. Дээрээс нь энэ төслийн хамгийн онцлог нь бол дэлхийн хамгийн тэргүүний одоо шилдэг технологиг Монголд анхудаа нэвтрүүлж байгаа. За уул уурхай түнэс гадна томохон хотуудын эрчим хүчний найдвартай ажиллагааг хангахын тулд өнөөгийн хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлэх шаардлагатай болж байгаа маа. За салхитын цахилгаан станцын үйлдвэрсэн эрчим хүчийг Монгол улсын эрчим хүчний нэгдсэн системд нийлүүлснээр энэ салбарын ачаал буурах боломжтой хэмээн үзэж байна. За салхийн станцыг барьж байгуулахад хамтран ажиллах General Electric компани 17,000 ширхэг салхийн турбин хөдөлгөр өнөөдөр дэлхийн өнцөг булан бүрт ашиглагдаж байна. 1977-оноос хойш манай улс зээл тусламж өгүүлж эхэлсэн Японы улсын засгийн газрын дэмжлэг өнөөхөр нь үргэлжилсээр байгаа. Манай улсын хамгийн том хандивлагч улс болоод байгаа Японы улсын тусламж боловсрол дэд үтээсээ эрүүл мэндгээд бидний өдөр тутмын амьдралд бэрхшээл учруулж байгааг салбаруудад хэрэгжиж байна. Өнөөдөр Японы ард түмний тусламжаар хэрэгжиж байгаа босолтгүй тусламж төслийн ажилтай хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөллийг танилцуулсан байна. Мэргэжлийн 77-оноос хойш 2010 он хүртэл Японы засгийн газраас манай улсад 75 тэрбум иений тусламж үзүүлсэн. Харин буцалтгүй тусламжийн хэмжээ нь 102 тэрбум иен төрөд байна. Буцалтгүй тусламжаар баригдсан сургуулийн барилга бол хаан улс дүргийн 118 дугаар сургууль. Төвлөрлийг бууруулж боловсролын үйлчлэгийг илүү чанартай болгохоор зорж байгаа Японы засгийн газрын бодлогоор хотын захад шинэ сургууль ашиглалтанд ороод 2 сар болж байна. Монголчуудтай хамтран бүтээн босгоод байгаа 118 дугаар сургуулийн барилга хүүхдэд таартай оршны бүрдүүлгийг хичээсэн. Сургуулийн шалнаас тааз дээврийн хүртэл орчин үеийн барилгын материал ашиглаж хийсэн байгаа. Монголын бусад сургуулиудын хан ихэвчлэн хурц эрмэгтэй байдаг бол бид үүнийг өөрчилж хүүхдийг гэмтэхээс сэргийлсэн. Эдлэгийг удаан чанартай болгож байгаа материалыг ашигласнаар 118 дугаар сургуулийн барилга онцлогтой юм аа. Кой. Хичээл сургалтын элем байс тохиолдолд бол яг өмнөх сургалтуудад заалуул байдгүйсэн. Тэр ер нь бол харьцангуй уус цэвэр уус 0 одоо 6 настай хүүхдийн 0 хэмжээг бол харьцангуй сайхан тохиолдж бүр ич бүрэн тохиолдж гэсээр онцлог. 118 дугаар сургуулийн тухайд Монгол мөнгөөр 4.4 тэрбум төгрөгөөр болсон байна. За энэ хүн мөнгийг Японы улсын засгийн газрын босолтгүй тусламжаар барьж байгаасан юм аа. За ер нь энэ жилийн тухайд 118 дугаар сургуулийг 4 сургуулийн нийслэл Улаанбаатар хотод барьхаар төлөвлөсөн байна. За тахилд 361 гарам, хожир болон гээд ер нь нийслэлийн захын гэр хорооллуудад энэ төрлийн сургуулийг барьхаар болсон байна. Японы улсын газрын дэмжлэгтэйгээр агаарын бох хөдөлгөөний хяналтыг бэхжүүлэх төсөл хэрэгжиж байгаа. Төслийн хүрээнд нийслэлийн агаарын бохирдлыг хэмжих техникийг нам даралтын зуухнуудад суурьлуулад байна. Яг одоогор бол одоо эдгээр багж маань энэ зуухнаас гарч байгаа одоо бүхэл төрлийн одоо хорт хүчин бол бүгд нь хэмжиж гарч байгаа. Үүнд бол одоо тоосшилт болон одоо азот хөвхөрлөг хий, угарын хий, хүлэмжийн хий зэрэг бол бүгд нь хэмжиж гарч байгаа. Нийслэлийнхний хувьд автозамын төвжрөл гэдэг хамгийн хүндрэлтэй асуудал үүдэг. Тэгвэл Японы улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар замын хөдөлгөөнийг сайжруулахаар нарны гүйн ажил үргэлжилж байна. 3 тэрбум мянган төсөлтөй нарны гүй эх жилийн 11-р сар ажиллах юм байна.
Бидний урж байгаа ган эцсийн гүр арчилгаанаас хамаарч насжилтын асуудал хөгдөж болно. Арчилгаа муутай бол 20 жил, харин арчилж додомлоод байвал 50 жилийн баталгаатай. Хүүтэрж байгаатай холбоотойгоор бидний ажил түр зогсоод байна. Ирэх 3 дугаар сараас ажил үргэлжилж цаг хугацаанда багтааж ашиглалтанд оруулна гэж төлөвлөж байна. Манай хоёр улсын харилцаа иж бүрэн түншлээс стратегийн түншлэлийн хэмжээнд хүрээд байгаа. Япон улсаас сүүлийн жилүүдэд жилд ойролцоогоор 3-4 тэрбум юаны буцалтгүй тусламж үзүүлдэг байсан бол тусламжийн хэмжээ цаашид багасна. Учир нь хоёр улс бие биендээ харилцан ашигтай хамтын ажиллагаа хөгжүүлэхэд төлөвлөж байгаатай холбоотой. Манай улсад дөрөвдүгт хугацаагаар томилолтоор ирж ажиллаж байгаа элчинсай Шимизу хоёр улсын эдийн засгийн харилцаа таарах уу байгаач цаашид уул уурхаагаар дамжиж хөгжих боломж байгаа гэдгийг онцлож байна. Өөр хайн салбар бас чухал бай. Одоо хандо табан тургийн одоо асуудалуд шийдэгдэх байха. Гэтэл одоо бид нар үүнд Японы бус компаниуд оролцож чадсан гэж найдаж байна. Энэ бол дан одоо Японы компаниудын үр ашиг биш. Монголын үр ашигт бас нийцэн. Японы том компани орж ирвэл дагаад одоо янз бүрийн салбарын бас компаниуд одоо энд ирэх оролцох бас боломж гарах байха гэж найдаж байна. Ийхүү хоёр улсын хамтын ажиллагаа олон салбарт биелэлээ болж, жирийн иргэдийн амьдралд өдөр бүр мэдрэгцээр байна. Хоёр улсын хамтын ажиллагаанаас гадна Японы мэрэгжилтнүүд манай улсад сайн дураараа ирж, туршлага мэдлэгээсээ хуваалцаж байгаа маа. Японы олон улсын байгууллага JICA 1992 оноос хойш манай улсад сайн дурын гишүүдээ илгээж хэлсэн. Одоогоор сайн дураараа Монголд ирж туршлагаасаа хуваалцаж байгаа хүний тоо 400 төрөд байна. Хавдраар өвчилж байгаа хүний тоо жилд 40,000 төрөд байгаа энэ үед хавдар судлалын үндэсний төвд Японы хоёрч мэрэгжилтэн туршлагаасаа хуваалцаж Монгол эмч нартай хамтран ажилласаар байна. Өнөөдөр Монголын шинэ үеийн утга зохиолын нэгт төлөөлөгч их зохиолч Таштар Жин Нацаг Дөржин Мэндэсний 105 жилийн өдөрт байна. Өнөөдөр утга зохиолын салбарт үнэнчээр зүтгэж ирсэн зохиолч уран бүтээлчд их зохиолчийн нэрэмжит шагналын эзэд болсон байна. Нис хотыг бүрхсэн шинхэн цас их зохиолчийн хөшөөг цаан өнгөөр бүчжээ. Монгол хүн бүрийн сэтгэл хоногдсон олон сайхан шүлэг найргаараа ард түмнийхэн сэтгэл мөнхийн хөшөө болсон их зохиолчийн төрсөн өдрөөр Монголын уу ууийн зохиолчд хүндэтгэл үзүүлэн цэцэг өргөсөн байна. За энэ л өдөр 2 жилд нэг удаа их зохиолчийн нэрэмжит чагналыг шилдэг бүтээлд олгож ирсэн мэлээ. Би насаг төрчийн шагналыг одоо авна гэж бодож явсангүй. Тэгээд их нацаг төрчийн маань л одоо буян бах их утцгойлын буян юм да. Тэгээ олон жил бас анхлаа шүлэг хүчээд Улаанбаатар хотод орж ирснийхээ бодвол 25 жил бас яруу найргийн бүтээл төрөвжээ. Тэгээд 25 жилийн маань хөдөлмөрийг бас үнэлж энэ хүндтэй шагналыг бас их нацаг төрчийн 105 настай сүүдэрд ашигласан энэ аваагаар гардаж авч байгаа тех баяртай байна. Тэгээд цаашдаа бодвол би нацаг төрчийн талаар одоо багт олонтой холбогдлоо амьдрал нь тэрэнд бас уран бүтээл төрөв гэсэн юм бодол бий. Монголын шинэ үеийн утга зохиолыг үүсгэн байгуулж өдөө зэрэгтэй авч явсан одоо Монголын нийт уран бүтээлчин хөддөө нацаг төржийн үүсгэн байгуулсан энэ их өргөнд ажиллаж амьдарчдээс энэ их орчныг үргэлж чимж яваа яруу найрагчдаа, сурлаачдаа, үзэг нэхлүүдтэй баярын мэнд хүргэж цаашдах уран бүтээл сайн сайхан хүнийг хүсэж өрөөё. За их зохиолч нацаг дөржийн нэрэмжит чагналыг энэ жил зохиолч яруу найрагч Хайдвин Чилажов Хуучин ертөнцийн шин зам яруу найргийн төвөр зохиолоороо Шагданцын дайвш хүлээх өрөөний эгзэгтэй хошин арман шог зохиолоороо за их нацаг дөрж уран сайхны киногороо найруулагч Гомжовын жигжисцрүүн хүүхэд багчуудын хөгжөнд ном бүтээлээрээ долгорын бачаргал нарын 13 зохиолчд хүртэж байна. Монгол хүн бүрийн оюуны цангаг тайлж ирсэн үндэсний төв номын сан жилд 60,000 уншигчдад үйлчилдэг. Энэ өдрүүдэд 90 жилийн ойтойгоо залгаж байгаа тус номын сангийн хамт олон хот орон нутгийн шилдэг номын санчдын дунд уралдаан зарласна өнөөдөр дүгнэлээ. За 90 жилийн тэртээ анх манай улсад судар бичгийн хүрээлэн номын сангийн тасагтай байгуулагдсанаар одоогийн төв номын сангийн суур тавигдаж байсан төвхтэй. За энэ хугацаанд үндэсний хэмжээний ууган номын сан уншигч түмнийг ховор номор ханга зогсохгүй мөн хот орон нутгийн номын сангийн үйл ажиллагаанд ч дэмжлэг үзүүлж ирсэн байна. Хөдөө орон нутгт бол номын сангийн үйл ажиллагаа болоод ирнэ сайн явагдаж байгаа. Ямар ч ус ото уншигчдын хэрэлт хэрэгцээг хангасан ийм ота
соёлын одоо мэдээллийн том төвүүд бол чадсан гэж одоо би өөрөө үздэг. За номын сан хэдэн өргөжөөс бол ерөөсөө хүм болгон номоор хүмүүжэд ихэс төрөхтөл хүм болгон номоор хүмүүжэд төрсөн гэж би боддгийн. Тэгээ номын сан мэрэгчлэл бол ер нь бусад мэрэгчлүүдээс маш их даваа талтай соён гэгэрүүлдэг учраас энэ мэрэгчлийг сонгосон гэж боддог. Манай номын сан зөвхөн уншилт уншлаад төдийгүй одоо эртний ном судрынхаа гар бичвэл ном судрынхаа судалгааны ажил, эдэмшил шинжилгээний ажлыг давхар хийж явдаг. А түүнчлэн одоо өшөө бас уншилт уншлаад хайжгаар зөвхөн уншлаа зогсохгүй бид нар уншилтаа ном хэвлэлтэй номын сангаас сурталчлах соёл олон нийтийн ажлыг бол давхар хийж явдаг. Үндэсний номын сангийн 90 жилийн ой зөвхөн номын санчдын баяр биш, номонд хайртай номоо дэдэлдэг хүн бүрийн баяр гэж хэлж болно. За тиймээс ч түүх тайхан хүрээнд олон арга хэмжээ зохион байгуулсны нэг нь хот орон нутгийн номын санчдын дунд зарсан уралдаан юм. Манай ер нь энэ номын санчт бол одоо ард түмний соёон гэгэрүүлэх энэ үйлсэд одоо үнэхээр өнцөө хувь нэмэр оруулж байгаа ийм асуу. Энэ удаагийн уралдаанд одоо манай хөдөө орон нутаг хот орон нутгаас бол баг ирээд номын санчтын одоо материал ирлээ. Ингээд бид нар энийг одоо шалгуурын дагуу ингээд 18 хүнийг шалгуулаад байна. Улсын төв намын сан засгийн газрын шийдвэрээр улсын хэмжээнд ажиллаж байгаа бүх төрлийн намын сан мэрэгжлийн удирдлага ном зүйн мэдээлэлээр хангах үүрийг гүйцэтгэж улсын хэмжээнд намын санчтын мэрэгжлийг дээшлүүлэх давтан сургах мэрэгжил олох бол бод сүрн болж ирсэн мэлээ. За 90 жилийнхээ ойтой золгож байгаа энэ хамт олонны хөдөлмөрийг үнэлсэн шагналын хор энэ өдөр бууж байна. Замун энэ үеэр хот орон нутгийн шилдэг намын санчтаа шалгуурлан урамшуулсан юм. Одоо та бүхэн хэлийн чамд болж байгаа үйл явдлын мэдээлэл сүргэе. Европ үсгийн төдийгүй Европын орнуудыг арагшин татаж мэдэх төсөв өрийн хямралаас улс орноо гаргаж чадна гэдэг өндөр итгэл найдвар хүлээж байгаа Итали Грекийн шин засгийн газар үүрэгтэй ажилд орлоо. Ром хотноо Италийн шин танхимын гишүүд тангараа өргөсөн бол Грекийн эрслийн засгийн газар парламентын гишүүдийн дэмжлэгийг авч чадсан байна. Италийн ерөнхийлөгчийн Гвариналдийн ордонд Мари Монти тэргүүтэй шин засгийн газрын гишүүдийн тангар өргөхөөс боллоо. Шинэ ерөнхий сайд сайдрын танхимыг улс орноос ангид мэрэгжлийн хүмүүсээр бүрдүүлсэн байна. Маш богино хугацаанд танхимыг бүрдүүлсэн бөгөөд хямралаас улс орны татан гарах амаргүй үүрэг зал тэдний өмнө тавигдчихж байгаа юм аа. Ерөнхий сайд Мари Монти сайдрын шин танхимаа танилцуулахдаа ийхүү онцлон тэмдэглэжээ. Засгийн газар эмхлэн байгуулах яриа хэлцээний үеэр мэрэгжлийн улс төсчгүй танхим байгуулах нь парламент болоод улс төрийн хүчнийхний хүчтэй дэмжлэг авахд саад болохгүй харин ч туслана гэдэг дүгнэлтэд хүрсэн. Мари Монти сайдрын танхимын тэргүүний албаг эдийн засгийн сангийн сайдын албатай хавсран гүйцэтгэх юм байна. Тэрээр Италийн Интеса Сан Пауло банкны тэргүүн Карада Басериг хөгжил дэд үзэсгэлэнгийн тээврийн асуудал эрхэлсэн шин яамны тэргүүнээр томилжээ. Мөн сайдрын танхимын чухал алба болох ерөнхий наримтчгийн даргын орлогчоор монополийн эсрэг яамыг тэргүүлж ирсэн Антонио Катрикалиг сонгосон байна. Италийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд Мари Монтиг дан шинжээчдэр бага бүрдүүлээ гэж онцолж байна. Италийн сайдрын танхимын гишүүд тангар өргөснөөхөө дараа Италийн төрийн мэдлийн бондын хүүбуурч 7% төрсөн байна. Энийн зах зээл болон хөрөнгө оруулагчид Монтигийн танхимд ихээхэн итгэл хүлээлгэж найдлага тавьж байгааг илэрхийлж шинжээчд тэмдэглэн хэлж байна. 8 тэрбум еврогийн өртөгтэй санал хураалт. Грекийн парламентд болсон Лукас Пападемосын засгийн газарт итгэл хүлээлэх хэсэг асуудлаарх санал хураалтыг ийхүү тодорхойлж байна. Парламентийн гишүүдийн 255 сайдрын шин танхимд итгэл хүлээлгэж байгаагаа илэрхийлсэн байна. Энийн эрх хөрөгч социалист Пасок намынхан болон шин арчлын консерваторууд мөн хэд баруун Лаос нам эдийн засгийн хатуу бодлого үхий хөтөлбөрийг хэрэгжүүлэх шин засгийн газрын төлөвлөгөөг дэмжиж байгаа гэсэн үг. Харин энэ санал хураалт грек олон улсын ээжид 8 тэрбум еврогийн зээл тусламж авах боломжийг олгож байгаа юм. Ерөнхий сайд Пападемос еврогийн бүсэн орнуудын өнгөрсөн сарын 26-ны өдрийн дээд уулзалтаас гаргасан шийдвэрийг ийлүүлэх зайлшгүй шаардлагатайг мэдгдсэн байна. Ингэснээр эдийн засаг санхүүгийн байдлаа тогтворжуулж гадаад үрийнх баггүй хүй хүчингүй болгуулж чадна гэдгийг тэрээр сануулж байгаа юм. Гэхдээ Европын холбооны зүгээс грекийн засгийн газрыг бичгээр баталгаа гаргаж өгөхийг шаардаж байгаа ч одоор консерваторууд гарын үсгээ зурхаас татгалцсаар байна. Америкийн нэгдсэн улс Австрали дахь цэргийн албан хаагчдынхаа тоог нэмэгдүүлэхээр болсон хятад улс сэтгэл завнаж байгаагаа илэрхийлж байна. Хятадын гадаад хэргийн яамны албаны ясны төлөөлөгч Америкийн нэгдсэн улс Австралийн төрийн тэргүүн нарын өчигдөр Камбера хотноо гарын үсгэ зорсон гэрээ хэлэлцээ Аз номхон далайн бүс нутгийн ашиг сонирхолд нийцэж байгаад эргэлцэж байгаагаа илэрхийлсэн байна.
Ерөнхийлөгч Барак Обамагийн Асрал тэж байгаа анхны айлчлалын үеэр хоёр улсын төрийн тэргүүнээр батлан хамгаалалт салбарт хамтын ажиллагаагаа үргэлжүүлэх гэрээнд гарын үсгэлдэв. Энэ дагуу ерх 6 жилийн дотор Австрали дахь Америкийн цэргийн тоо 200-аас 2500 болгож нэмэгдүүлэхээр болж байгаа. Эхний ээлжинд буюу эх онд Австрали дахь Америкийн цэргийн тоо Тэнгисийн цэргийн 250 албан хагажаар нэмэгдүүлэхээр болж байна. Үүний зэрэгцээ Америк нэгдүүлсэн ногоон төвийн хойд нутаг дахь бааз руу B-52 бөмбөгдөгч онгоц, FA-18 сөнөөгч онгоц болон байлдааны тээвэрлэгч C-17 шатхуун тээвэрлэгч онгоцудаа илгээхээр болж байна. Энэхүү санаачлага маань манай хоёр орон төдийгүй бус нутгийн батлан хамгаалах хүчин чадлыг бэхжүүлэх боломжийг олгох юм аа. Үүний зэрэгцээ хоёр тал хамтарсан цэргийн сургуультыг тогтмжуулахар тохиролцсон байна. Шинжээчдийн хувьд Америк нэгдүүлс Австралийн энэхүү алхмыг бус нутаг дахь хятадын нөлөө нэмэгдэж байгаагийн хариу үйлдэл гэж тайлбарлаж байна. Америк нэгдүүлс төдийгүй Азийн зарим улс орнууд хятад улс өмнөд хятадын тэнгис дэх арлуудыг өөрийн нутаг дэвсгэр гэж баталдагт нь сэтгэл зовиндох. Америкчуудын хувьд ч энэ нутаг стратегийн чухал үс. Энийн жилдээ 1.2 тэрбум долллараар үнэлэгдэх ача бараа бүхий худалдааны онгоцууд нь зорчигдсон холбоотой юм. Харин хятадын хувьд хоёр улсын байгуулсан гэрээнд сэтгэл хангалуун биш байна. Цэргийн холбоогоо бэхжүүлж өргөжүүлж байгаа нь бүс нутгийн болоод олон улсын хамтын нийгэмлэгийнхний нэгдсэн ашиг сонирхолд нийцэх болов. Энэ асуудлыг бүх нийтэд хилцэх хэрэгтэй байна. Дэлхийн санхүүгийн хямдлын энэ цаг үед хятад улс Аз намхан талаан бүс нутагт нэг тавиан хамтын ажиллагааг өргөжүүлэхийн төлөө байгаа. Тиймээс бусад улс орнууд ч энэ зарчим дээр толгуудлан бодлогоо боловсруулах ёстой. Австралийн эрх баригчид Дарвинд Америкийн цэргийн нэмэлт хүч байгуулахаар болсон нь тус бомбтыг Америкийн цэргийн баз болгож байгаа гэсэн үг биш гэдгийг мэдээд. Гэхдээ мэрэгжилтнүүд 2000 тэнгисийн явган цэрэг энэ бомбтод байрлаж Америкийн байлдааны хөлгүүд байнга энэ бомбт ирдэг болж байгаа нь тус отыг үндсэнд нь Америкийн цэргийн баз болгон хоригна гэж үзэж байгаа юм. Хятадын эрх баригчдын тухайд гэвэл Австрали дахь цэргийн хүчээ зузаатгалж байгаад зовинохоос өөр аргагүй. Өмнө нь Япон, дараа нь Өмнө Солонгост, одоо Австрали цэргийн баазтай болсноор Америкчууд хятадыг тойруулан хамгаалт тусгасантай өөрцгөө гэж цэргийн шинжээчид энэ үеэр тэмдэглэж байна. Мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн дугаар үүгээр дуусч байна. Эрхэм үзэгч таны маргаашийн ажил үйлст амжилт хүсье. Yeah.